Ажлаа тарцсан. Yeah, I have the best one. Сайн уу? Resident card аваад явчихна. Цэнийхээ цагаар амжуулна. Тэгэхгүй л ажлын өдөр л явж авахгүй бол болохгүй юм лээ. Алхаа явчихсан чинь төрчээ Deloitte-ийн барилга байна. Энд чи Deloitte-аас хэд юм бэ? Миний байдаг хотоос өөр газар байдаг болохоор нэлээд хол явж ирлээ. Resident card авахдаа хамтдаа амжуулъя гээд. Ер нь бол гадна тул нь иймэрхүү л хтэй юм дөө. Нэг амар сүртэй өөр юм ахгүй. Аа миний нөгөө хилээдсэн нэг том моол гэдсэн тэр нь болохоор энэ. Тэгээд энэ болохоор арай нэг хол идэг хотод идэг. Намайг зураг авах хүлээж игний одоо хүмүүс орсон байгаа учраас дуусгаар нь зураг авцгаая. Yeah, I have the best one. Okay, Which is let the me best? see. This is good. Are This you Yes, your eye. a Yeah, little yeah, open. yeah, that one. Yeah. That one. Yes, please. This- Ажлаа тарцсан. Гэрлүүг алхаа явчихна уу? Энэ нэг аим гой сүмийн хурдуур. Сүм сүмийн хурдуур байнга алхдаг. Өглөөний мэнд. За, өнөөдөр хагасай өдөр 11 11 болж байна. Нэг амар эрт босъё гэж бодсонгүй. Тэгээд усаа бутлахчаад жоохон сууж байгаа. Аа, өглөөнийхөө цай хийж идье гэж бодоод. Өнөөдөр болохоор зөндөө ажил нөгөө нэг эхний engagement дууссан болохоор дараагийн нөгөө нэг engagement дээр ажиллана. Тэгээ хоёр engagement зэрэг хийгээрэй гэсэн болохоор weekend дээр ерөн сууж ажиллах төлөвлөгөөтэй байгаа. За талхаа төөсчөртөө дээрээс нь сир тавиад, cream cheese тавиад, тэгээд авокадо тавиад, авокадо болохоор mash хийгээд дээрээс нь лавс хийсэн өөр мээгүй, тэгээд blueberry тавиад, өндгөө болохоор нэг нь нүдэл шараад, нөгөөх нь болохоор омлет шиг шараад голт нь сир хийсэн. Тэгээд би сая кофегоо бэлтсэн. Одоо эдгээрээ дээр нь тавиад тэгээл болох юм шүү дээ ер нь бол. Сиртэй. Түштэй. За ингээд л ерөөхдөө болж ин гэсэн үгтэй. Өөр байх юм байхгүй те. So so good. Айсландын өөрсдийнх нь яг алдартай яг тийм юу юм бэлээ. Йогурт хэрэг йогурт биш нэг тийм арай нэг өтгөн бүтцтэй. Энэ нь ингээд бүр энгийн бүр аим гоё ингээд смуси сахаргүй тэгээд ингээд Greek yogurt шиг юм уу? Амар протеинтэй тэнгууд жим юм хийдэг хүмүүсүүд энийг амар их юм лээ. Би тэгээ шинэ газар нүүж чад гоё юутай болчвол миксертэй болчвол гоё юм. Shake mix smoothie хийж өгч бодож байгаа. Карли хайрны яг ийм юу байд юм бэ? Манай дүүд амар хэрэгтэй юм биш. За за юмаа бичлээ да. Оо, ян гоё анхлагчуд байна. Оо. Гэхдээ За за. Өөр авах юм байхгүй хаа. Талхаа авцсан. Юу авсан бэ гэхээр нэмээд нэг үхрийн мах аваад, талхаа аваад, бүрнийхээ сэр, бүрэн тал, өндөө үрцээ, тэгээд хоёр ширхэг бүрэн мах, тэгээд салаадны навч, тэгээд томат. Өөр юм хэрэггүй байсан. Нэг ширхэг томат авсан. За за бичүүлээд хэд болохоо та нарт харуул. Натаа морил. За өнөөдөр би явж исэн. Амар дэжгүй хүнсний дэлгүүр ороод хүнсүүдээ цуглуулсан. За би хоол хийж байгаа бичлэгээ хийж ийн. Тэгээд сайн уу YouTube. Шиха махыг тавиад тэгээ өндгөө тавиад нөгөө тал нь болохоор сонгино тавиад тавьсан. Одоо энэ юугаа тавьчвал боллоо. Йоо, яра. Үнэхээр гоё мах. Тэгээ салаата гоё ингэ бэлдэж тавьсан. Одоо энийг янзлаад бүрийн хамхыг дараа нь шараад ээжээ бас юу болж байгаа. Төмс төмсөө ишээ болгочвол тэгэл боллоо л доо. Йоо, ийм гоё fat juicy burger-ыг хийлээ. Одоо гоё идцгээе. Янзтай. Гэтэ кола байвал бас гоё юм тий. Кола даачих. За за гоё ингэ идцгээе.